resultate frumos. За энэ өдрийн мэндийг хүргэе. За үгээ эхлээд хэлчихье. За Арс намын бүлгээс бол Оюун Эрдэнэ сайдыг бол ерөнхий сайдаар томилхыг дэмжихгүй байгаа гэдэг аль өсөр илэрхийлсэн. Одоо Монгол Ардын намынхан маань одоо олноро хүч төрн шийдвэрээ гарах бах. За ер нь нэг л асуудлыг бас яг энэ богино хугацаанд зайлшгүй хэлмээр санагдаад байгаа маа тэгээд. Энэ цар тахлын одоо хөл хорионы улмаас хамгийн эмзэг байдлаар ороод байгаа салбар бол боловсруулалтын салбар аа. 1990-ад оны үеийн одоо нийгмийн шилжилтийн улмаас бол олон мянган хүүхд сургуулиас завсарцсан Монгол улсын одоо боловсруулалтын түүхэн тийм гашуун сургамж байдаг. Тэр үеийн хүүхдүүд одоогийн бичиг үсэг үл мэдэрч залуус үе одоо энэ ядуу эмзэг үеийн одоо хамгийн том төлөөлөл болж байгаа. Тэр сургуулиудыг нэг ялангуяа энэ ковидын халдвар одоо очиагүй байгаа одоо энэ хөдөөгийн орон нутгийн сургуулиудын тэнхмийн сургуультыг л нэн даруй нийлгмээр байна. Тэгээ сургуулийн үйл ажиллагааг нэрчмжүүлмээр байна. За энэ талаар бол бас өмнөх засгийн газарт бол хэд хэдэн удаа сануулж бас хэлж байсан. Одоо өнөөдөр хүртэл ажилт хэрэг болоогүй байна. Өнгөрсөн оны ихэр одоо дотоод халдвар огт гараагүй байхад одоо улсын хэмжээнд бүх шатны сургуулиудын тэнхмийн үйл ажиллагааг бүрэн хааснаар асар их боломжийг бид зүгээр л алдсан баг. Энэ алдаагаа дахин дахин давтаад байж боломгүй байгаамаа. Тэгэхээр одоо дахин хэлэхэд эхний ээлжинд одоо ковидын халдваргүй байгаа аймаг сумдын сургуулиудын үйл ажиллагааг нэмэр байна. Хүүхдүүдийн өсөж хөгжих боломжийг хүчээр хаамааргүй байна. Тэгэхээр ер нь одоо сурч боловсруулахад зориулсан нэг жил тутамд хүүхдийн ирээдүйн орлого 10 орчим хувиар одоо өсдөг гэдэг ийм судалгаа байдаг. Тэгэхээр сургуулийн үйл ажиллагааг энэ дэндүү урт хугацаагаар ингэж хаах нь өнөөгийн үеийн хүмүүсийг одоо бидний үр хүүхдүүд буюу дараагийн хэд хэдэн үеийнхний ирээдүйд асар их хохирол учруулах болно шүү гэдгийг бас анхааруулсан хэлмээр байна. Тиймээс одоо хүүхдүүдийн одоо бүтэн жил алдсан хөгжих боломжийг нөхөн олгоход улсын төсвийг чиглүүлэх нэн шаардлагатай байгааг бас эргээд тодруулан анхааруулъя. Ер нь боловсруулалт зарцуулж байгаа төсөв хөрөнгө бол зардал биш, харин ирээдүйдээ хийж байгаа хамгийн одоо чухал хөрөнгө оруулалт гэдгийг бас онцлон хэлмээр байна. Тэгэхээр шинэ ерөнхий сайд шин засгийн газрын өмнө яаралтай болож оновчтой үр дүнтэй шийдвэрлэх шаардлагатай олон тал асуудлууд тулгарна. Эдгээр асуудлуудаас зөвтлөгөөгөр Монгол улсын эрх ашигт бүрэн дүрэн нийц хүч шийдвэртэй зөв алхмуудыг одоо залуу хүний хувьд хийж ажиллахыг хүсье. Замын дундаас бас нисэж болохгүй шүү гэдгийг бас хэлье. За тэгээ асуултандаа оръё. Монгол улсын эдийн засаг уулуурхан салбараас хамааралтай одоо маш эмзэг бүтцтэй. За танай одоо шин засгийн газар одоо үндэсний үйлдвэрүүдийг хөгжүүлж эдийн засгаа солонгоруулах чиглэлээр яг одоо аль салбараа чухалчлах вэ? Тэргүүлэх ач холбогдол өгөх ёстой. За Оюурдын Усан Намсраа Оюурдын сайд нэр дэвшигч асуултанд хариулнаа. За үнэ бид нар үндсэндээ экспортоор 7.6 орчим сая долларыг олдог. Үүнээс 89% нь буюу уул уурхаан, үүн дотроо чулуун нүрс, тисний өдөр, төмрийн өдөр ордог. Үндсэндээ магадгүй шинжлэх ухаан технологийн ч юм уу том дэвшил гараад хэрвээ нүрсийг хэрэглэхэ болвол Монгол улс төлийн хүнд нөхцөл байдалд орно. Үүнийг ч гэсэн би бас давс мэд гашуун боловч шийтгэхээс өөр аргагүй зүйл гэж яриад байгаа нь энэ. Тийм учраас одоо бид нар уул уурхаан энэ одоо бүтээгдэхүүн зах зээл дээр боломжтой байгаа цаг үеийг ашиглах хэрэгтэй. Энэ бол алдаж болохгүй одоо алтан боломж. Тэргүүлэх чиглэлүүдийг зарлана. Шинжлэх ухааны инновацийг, технологиг, хүнс хөдөө аж ахуйг, логистик тээврийг, аялал жуулчлалыг тэргүүлэх чиглэл гэж үзнэ. Баялагын сан байгуулна. Үндэсний баялагын сангаар дамжуулж яаж бусад салбараа гаргаж ирэх үү гэдэгтэр бид нар цаг алдалгүй анхаарал хандуулж ажиллана. Импортер алдчих байгаа одоо бусад зүйлүүдэд бид нар дотооддоо яаж үйлдвэрлэх үү? Эх оронч худалдаа авалтыг яаж бий болох үү гэдэгтээ анхаарч иж ажиллана. Энэ зүйлийг бид нар цаг алдахгүй хийхгүй бол магадгүй одоо 10 орчим жилийн дараагаас туйлын хүнд нөхцөл байдал донд орох юм нөхцөл байдал үүсч магадгүй гэдгийг судлаачд хэлж байгаа. Тийм учраас би тантай санал нэг байна. Үндсэндээ зөвхөн уул уурхай одоо тулгууртай биш олон тулгууртай ийм эдийн засаг руу монголчууд бид цаг алдалгүй орох ёстой. Тийм учраас энэ бол та бидний бас хамтын асуудал болно.
Энэ дээр их хурлын дээр олон олон асуудлуудыг оруулж ирж ярилцах зайлшгүй юм шаардлагууд үүснэ. Тэгэхээр энэ тал дээр би тантай санал нэг байна. За босролтын тухайд би түрүү хариулсан. Баярлалаа. За одоо ирхэн гүшүүн Жамбын Батсүр эфизэн жинг сааны тань бас